зүвдэл жил бүр хуралддаг. За энэ удаа COVID-19 цар тахлаас сэргийлэхүүднээс хурлыг захимаар зохион байгууллаа. За ярилцсан гол сэдв нь цар тахлын хүндрэлтэй цаг үед ажлын байр хадгалахыг уриалах, за үнийн хөргөлтлөөс сэрэмжлэхэд өөрсдийн саналаа хөргүүлэхээр болсон байна. Мөн сонгуульд оролцох улс төрийн намуудад нийгмийн захиалга хөргүүллээ. Монголын үйлдвэрчний эвлэн холбооны ерөнхий зөвлөлийн 4-р хуралдаанаар 2019 онд иргэд хөдөлмөрчөд гишүүдийнхээ хөдөлмөр нийгмийн хамгааллын чиглэлээр хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дүнг танилцуулах цар тахлын үед улсын хурлаас авч хэрэгжүүлж байгаа 10 арга хэмжээнд үйлдвэрчний эвлэн гишүүн байгууллагууд хэрхэн оролцох тухай мэдээлэл өнгөрсөн оны төсвийн гүйцэтгэл 2020 оны төсвийн төслийг тус бүр авч хилэлцжээ. Энэ 2020 он бол бас нэлээд түүхэн ийм он. Улсын хурлын болон орон нутгийн сонгууль болно. Энэ сонгуульд оролцох улс төрийн хүчнүүд нам эвслүүдэд бид даагч нарт одоо үйлдвэрчний эвлүүдийн буюу иргэд хөдөлмөрчдийн нийгмийн захиалга баримт бичгийг бид хөрвүүлсэн. Энэ баримт бичгийн хүрээнд бас тодорхой сан солицох одоо уулзалтуудыг одоо энэ сонгуульд оролцох улс төрийн одоо нам эвслүүдтэй бид үргэлжлүүлэн хийн. Энэ ажил дээр бас манай орон нутгийн болон салбарын үйлдвэрчний эвлэн холбоотой оролцоо бол маш чухал байх ёстой гэдгийг энэ хурлаас шийдвэр болгож гаргаж байна. Монголын үйлдвэрчний эвлэл 4-р хуралдаанаар дараах асуудлыг хилэлцэн шийдвэрлсэн байна. Үүнд нийгмийн түншүүдтэйгээ хамтарч үнийн өсөлтөөс иргэдийн бодит цалин орлогыг хадгалах, хамгаалах чиглэлийг гаргалаа. Ажлын байрыг нэмэгдүүлэх боломж бололцоо ялангуяа орон нутаг зарим салбарт байгаа гэдгийг гишүүн байгууллагууд хэлж байна. Иймд иргэдийн ажлын байрыг бий болгох, хадгалах, хамгаалах чиглэлээр ажлуудыг хийхэр болсон юм. Монголын үйлдвэрчний эвлэн холбооноос хөдөлмөрийн тухай хууль, нийгмийн даатгалын багц хуульд саналаа өгч ажилладаг. Иргэдэд ээлтэй зөв зөвтэй хууль батлуулахад үйлдвэрчний эвлэлүүд шахалт шаарлаа өндөржүүлнэ гэлээ. Үнийн хөргөлөөс иргэдийн орлогыг хамгаалах чиглэлээр шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар, мэрэгжлийн хяналтын болон төр засгийн захиргааны байгууллагуудтай хамтын ажиллагаагаа улам нэмэгдүүлнэ гэх мэт асуудлыг энэ хуралдаанаар шийдвэрлэжээ.